Өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөрт хамтдаа үзэрх та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр ажилсаг Улаанбаатар болонгаар үргэлжлэн та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Бид яг одоо нийслэлийн архивын газар хүрэлцээрээд байна. Өнөөдөр бол 11 сарын 26-ны өдөр. Энэ өдрийн талаар та бүхэндээ тодорхой мэдээллийг хүргэхээр бид бүхэн яг одоо нийслэлийн архивын газрын гэрээ судлаач, түүхийн ухааны доктор мөн хоёртой ярилцахад бэлэн болсон байна. Танд өглөөний мэнд сайхан амарсан уу? За өглөөний баярлалаа, сайхан амарлаа. Тэгэхээр юу дөрөнд өнөөдөр бол 11 сарын 26-ны өдөр уус тухахсны баярын өдөр, бүхний дээр амардаг өдөр байгаа. Тэгэхээр түүхэндээ ер нь энэ өдрийг хэрхэн яаж тэмдэглэж өрнүүлж хэдэн оноос эхлээд бид бүхэн 11 сарын 26-ны өдрийг уус тухахсны баяр гэж хүлэн зөвшөөрсөн бэ? За энийг ярихын тулд ер нь Монголын тусгаар тогтнолын түүх түүний тухай ярих хэрэгтэй бол таарна. Тэгэхээр ер нь 20-р зууны Монголын төгөл төрчгэрээ тусгаар тогтнолоо баталгаажуулах, тусгаар тогтнолоо хүлэн зөвшөөрөх ийм Эдрэттэй түүхэн зам мөр байсан. За үүний нэг одоо үе бол 1924 оны 11 сарын 26-ны өдөр байгаамаа. За энэ өдөр бол монголчууд анхдугаар үндсүүлээ баталж бүгд найрамд засгийг бол хуульчлан баталгаажуулсан өдрөө. За үүнийг ер нь хизээнээс одоо баяр ёслол болго тэмдэглэсэн юм бэ гэхээр энэ бол 24 оноос эхэлж байгаа. За бид сая ярьлаа шүү дээ 11 сарын 26-нд бол энэ үйл явд болж тийм үү. А гэхдээ үүнийг баяр болгосон ёслол болгож тэмдэглэсэн бүр энэ өдрөөс өмнө байгаа юм. Яагаад гэхээр бидний ойлгохтой бол бүгд нар засгийг тогтоосон өдөр бол 11 сард ингэж ойлгодог. Гэтэл бол аль 7 сард энэ засаглын хэлбэрийг тогтоочихсон, баяраа хийчихсэн байсан. За тодруулж хэлэх юм бол 1924 5 сарын 20-ны өдөр богдохоо нас орж байгаа. За богдохоо нас орснаар бол Монгол улс засаглын шинэ хэлбэртэй болох нь тодорхой. А ерөөхдөө бүгд нар засаглын чиг баримжаатай хөчин ч илэрхий байсан. А тэгэнгүүт яасан бэ гэхээр тэр дараа бол одоо хоогийн ард динамын төв ороо нэ улс төрийн үдирдэмж шийдвэрээр засгийн газрын тогтоолоор бол бүгднэр засгийг явуулахар шийдвэрлсэн байна. За тэр тэгэл энэ явуулахар шийдвэрлээд тэгээ энэ бүгднэр засгийг тогтоож дагж байгаагийн баярыг бол улсын баяртай хамтдаж тэмдэглэхэр болсон. За ингээд тэр жилийн тэр үеч бид нар ч бол биллийн тоол баримтлалыг дагдаг байсан. А тэр үеийн улсын баяр бол бэлгийн тооллын зуны дунд сарын шинийн 6-ны өдөр тарж байгаа. А тэр нь бол тухайн жилийн 24 оны 7 сарын 8-ны өдөр байсан. Тэгэхээр 7 сарын 8-нд бол бүгдээрээ улсын баяраа бүгд нар усхийг тунгалаж явуулсны баяртай тэмдэглэж байгаа. За ингээд үзэхлээр бол бид одоо 24 оноос эхлээд 39 он хүртэл бол улсын баяр болон Угнасхийг одоо явуулсны тий тогтоосны баярыг бол хамтдхан тэмдэглэсэн байна. За 40 онд бол дараагийн үндсүүд батлагдсан бид үүд хэлдэг нь Чавсынгийн үндсүүл гэж хэлдэг. За ингэснээр бол энэ баярыг ингэж иймэрхүү хэлбэртэй тэмдэглэвэл зогссон байна. За дараа нь бол энэ анхдугаар үндсүүлийг батлсны 10 жилийн буюу 1934 онд дараа нь 50 жилийн 74 онд дараа нь 60 жилийн 84 онд ч гэдэм юм уу тий 40 жилийн ингээд ийм тодорхой өндөр жилүүдэд тэмдэглэж байсан. За үүнээс хойш 90 оноос хойш харин бид энэ баярыг бол тасралтгүй тэмдэглэж гээд энэ үдэг чухалчилж үзэж байна. За өмнө нь бол бүгд нар засгийг явуулсны гэж гэдэг юм тогтоосны баяр гэж ирж исэн бол 90 оноос хойш бол бүгд нар улсыг тунхагласны баяр гэж ингэж хөлбөрөөр хөлн цааш баярын өдөр болгож байгаа. Яг го зарим үед бол энийг бол баярын өдөр ш тэмдэглэлт өдөр болгож амрахгүйгээр одоо ёслолтой байсан тохиолдол байгаа. За гэхдээ бид нэг зүйл ойлгохтой бол энэ бол улс тунхагласны баяр гэж үзэх нь буруу шүү гэдгийг бол сайн дээр тасалж байгаа зэрэг. Үүн дээр бид нэг зүйлийг анх үүн дээр бид нэг 2-3 зүйлийг анхаарах хэрэгтэй. Нэгдүгээр 11-р сарын 26 нь бол улс тунхагласан баярын өдөр биш. Энэ өдөр бол бүгд нар засгийн хэлбэрийг тогтоож баталгаажуулсан өдөр. Улс тунхагласан өдөр бол бүр өөрөөр яригдан тийм ээ. За түүгээр зосхгүй бид энэ өдрийг бол тусгаар тогтлын баяр гэж бас хэлдэг. Гэтэл энэ өдөр бол бид тусгаар тогтноогүй. Тусгаар тогтнол бол аль хэдийн болчихсон байсан. За ингээд энийг бид ойлгож авахын тулд тусгаар тогтнол гэж юу юм бэ гэдгийг авч үзэх хэрэгтэй. За англи хэлний үгээр бол тусгаар тогтнол гэдгийг independence гэж байгаа. Хэлцээ үүднээс задаад үзэх юм бол үгийн үндсэн defend буюу ямар нэг юмд хамаарах хариалагдах гэсэн санаа. А түүнээс тийм нөхцөл байдлыг тодорхойлсон хамаарал бүхий байдал гэдэг санааг илэрхийлсэн үг нь defense гэж гарч иж байгаа. Хамааралтай байх байдал, хамааралтай байдал. А тэгвэл түүний эсрэгээс хамааралгүй байдал тийм ээ. Хамаарахгүй болсон байдал гэдэг нь энэ defense гэж байгаа. Тэгэхээр энэ нөгөө улс төрийн төхөөрөмж үйл явц зэрэг ингээд аваад үсгэн бол
аливаа улс үндэстэн бусдын иргэшээл байж байгаад дипендент байж байгаа тийм үү хамааралтай байж байгаад түүнээс гараад бид дааж байгаа үйл явц нь өөрөө тусгаар тогтлого индипендент байгаа. Энэ утгаар аваад үзэх юм бол 24-ны 11 сарын 26 бол ерөөсөн монголчуудын индипендент юу тусгаар тогтсон үйл явц биш. Энэ бол 1911 оны 12 сар 29 өдөр болж байгаа. Монголчууд үндэсний иргэшүүлийн хувьсгалаар Монгол улсаа сэргээ мандуулж энэ өдөр шүү гэдгийг нэгт хармаар байгаа. Хоёрт бол улс тунхаглана гэж байгаа. Улсыг тунхаглан байгуулна гэд харах юм бол энэ бүр өмнөх 1206 онд ч юм уу энэ илүү хамаар явчих шиг байна. Тэгэхээр бид энэ дээр бол бас нэг ойлголтын үл санааны бас тийм жоохон юмнуудаа залруулмаар талууд бий. Тэгэхээр яг энэ нийслэлийн архивын газар энэ өдөртэй холбоотой ямар ямар баримт бичгүүд байдаг вэ? Тэгэхээр сая хэлээ 11 сарын 26-нд бол Ахтгур үндсэндээ батллаа тийм үү? Бүгд нэгц засгийн хэлбэрийг хуульчлан баталгаажууллаа. За үүнтэй холбоотойгоор бол улс орныг хамарсан нийгмийн бүхэл хүрээг одоо хүрээнд чиглэсэн өөрчлөлт хийгдсэн. За түүний хамгийн ихний одоо бодиттой хүмүүс мэдрэгцсэн өөрчлөлт юу байсан бэ гэхээр он тоолыг өөрчилсөн явдал. За өмнө нь бол яг олноо өргөцсөн Монгол улс гэж оны цолыг хэлдэг байсан. За түүнийг бол яг 24-ны зунаас бол Монгол улсын шилж байгаа. За хамгийн гол өөрчлөлт юу гэсэн? Билгийн тоол баримтлагдаж байсныг үндсээр батлагдсан маргаашнаас архын тоол руу шилжүүлж бүгдээрээ архын тоол. Одоо бид нар чинь өнөөдөр 11 сар 26-ны шилж байгаа шүү дээ. Тэр бол 24-ны 11 сар 27-ны өдрөөс эхэлсэн баг. Яг тэгж хэлдэг. За үүнтэй холбоотой баримт бол одоо хамгийн түрүүд мэдрэгдэж байгаа зүйл бол нийслэлийн архивт хадгалагдаж байна. Өөрөөр хэл тухайн нийслэлийн оршин суугчдад нийслэл хотын захиргаанд бол энэ тухай мэдээлэл ирсэн байна. За энэ өдрөөс эхлээд бүгдээрээ архын тооллыг хэрэглэн шүү, баримтлан шүү. Ингэж одоо их хурлаар шийдлээс өнцөөлөө бас баталгаажууллаа шүү гэж ингэж заасан баримт байж байгаа чинь. Тэгэхээр одоо яг нийслэлийн архивын газарт хичнээний тооны баримт бичгүүд архивлагдаж хадгалагдаж үлдсэн байгаа вэ? За манай нийслэлийн архив бол энэ Улаанбаатар хотын түүхийн болоод оюун санааны цөм. За бид бол архив юу гэж ойлгодог вэ гэхээр нэг тэтгэвртэй гарахтаа эсвэл шүүхэд хандах үед л нэг лавлгаа гаргаж өгдөг. Тэр үед л нэг сандаг газар, санааны бохорд байдаг газар гэж ингэж анзаараад хараад байдаг. А гэтэл архив бол тийм биш. Архив бол энд мэдлэг мэдээлэл, үнэт зүйлийг бүтээж байгаа газар аа. За энэ манай архивт бол 200 гаруй нэгж 200 мянга гаруй одоо нэгж баримтууд байж байна. За түүнийг ерөөхдөө үүсгэгчээр нь аваад үзэх юм бол нийслэлийн байгууллагуудын хөмөрөг. Аа. Ба нийслэлийн аж ахуйн байгууллагуудын хөмөрөг. Аа нийслэлийн одоо иргэдийн буюу нийслэлийн түүхэнд одоо онцгойч хөл үүсгэсэн хүмүүсийн хувийн хөмөрөг гэсэн ийм гурван гарал үүснээ авч үзэж болно. За агуулга нь аваад үзэх юм бол одоо түүхийн болон эрдэм шинжилгээний чанартай баримтууд, лавлагааны чанартай баримтууд гэж ингэж хэдийд ангилж болж байгаа. За тэр утгаараа бол нөгөө баримтуудыг хадгалах, хамгаалах үе шат цаг хугацааны хүртлөөр одоо чухал энэ одоо баримтуудыг бол байнга хадгал. Байнга хадгалах баримтууд гэж. За нэл зарим хэсэг нь бол одоо нэлээд удаан хугацаанд хадгалах шаардлага байдаг. За тэр нь бол 70 жил хадгалах гэж баримтууд. Зарим нь бол төр хадгалах баримтууд гэдэг одоо ингээд 5-10 жил хадгалдаг ч юм уу ийм баримтууд байна. Тэгээд тэрний дараа бол төр хадгалах баримтуудыг бол яг устгалд орвол тийм ээ түүний эрэлт хэрэгцээ дуусчихсан. А тэгэхээр саяны хэлдэг нөгөө энэ нийслэл гэдэг их айлын чинь маргад их хот шүү дээ. Энэ их хотын ой санамж үнэт зүйлийг тээж байгаа баримтууд бол байнга л хадгалагдах тийм ээ. За энэ баримтуудыг хүрээ мэн аваад үцэх юм бол 20-р зууны ихэнх үеэс бүр тодор бол 21 оны үеэс эхэлж байна. За яг өмнөх одоо 19-р зууны юм тодорхой цөөнтөний баримтууд байж байгаа. Ерхий агуулгаар бол нөгөө Улаанбаатар хот бий болсон. Улаанбаатар хот гэдэг нэр нэршил үүсэж байгаа энэ үеэс илүүтэй холбогдож гарч ирж байгаа. Сая бүгд нэр үндсэн үеийн тухай ярьлаа тийм ээ. Тэгэхээр бол энэ үндсэн үеийн хилцүүлэг бол 24-ний 11-р сарын эхнээс ингээд явагдсан байдаг. За энэ хилцүүлийн сүүлийн одоо өдөр буюу үндсэн үеийг баталж тунхлахын өмнөх өдөр. 1924-ний 11 сарын 25-ны өдрийн хуралдааны хилцүүлгээр бол энэ одоо бидний байгаа хотыг тэр үедээ шүү дээ тийм ээ. Улсын нийслэл гэдэг дахин батлая гэж байгаа. 12 онд улсын нийслэл гэдэг богд хааны зарилгаар баталгаажуулж байгаа шүү дээ. Тийм учраас нийслэлгүй гэж нэрлэсэн. За түүнээс гадна бол нэрийг нь хилцээд Улаанбаатар гэдэг нэртэй болгоё гэж тогтсон. Тэгэхээр үндсэн үйл бол Улаанбаатарчуудад бидэнд бол маш чухал өөрчлөлтийг
авчирсан байж та. Одоо бид хүн мэдрэгж байгаа мэдхээр. Нэгдүгээр нь бол улсын нийслэл гэдгийг үндсүүлэлээр баталгаажуулж өгсөн байна. Эрх зүйнээс баттай болсон байна. Хоёр дахь удаага тийм үү. А дараагийн гол зүйл одоошсон бид бүгдийн одоо бүрдэ цаагад баримталж байгаа тодорхой үнэлэмж болгож байгаа энэ Улаанбаатар гэдэг ойлголт бол гарч байгаа. За яг хөө тэр нэрийг өгсөн оноос нь бол өөрө хувьсгал дагуулгатай байсан. За гадны хүчин зүйлийн нөлөө байсан гэдэг бол биэлдэ. Гэхдээ ямар ч байсан одоо энэ ингээд бараг 100 жил энэ хотыг тодорхойлох өнг нэр болоо явчлаа. Дэлхийд Монголыг нийслэх гэхдээ Улаанбаатар гэдэг үгээр таньдаг тийм. Энэ болгон бол энэ анхдугаар үндсэн үйл батлсан, батлагдсан, тунхсан үйл явцтай холбоотой. Тэгэхээр энэхүү баримт бичгийг соёл үзэгтэй танилцуулъя. Ямар өчтэй баримт бичиг вэ? За түрүүн би нэг дурдж исэн тийм ээ. За энэ баримт бол засгийн газраас дамжаад тухайн үеийн хотын төр захиргаанд ирсэн юм баримт байгаа. За түрүүн нэг аргын тоолыг хэрэглэе. За тэр дагуу бол хотын төр захиргаанаас тухайн үед нийслэл маань бол 15 хороотой байсан. За энэ хороодтой тус хүрд нь бол одоо ингээд явуулаад энэ аргын тоолыг баримтлая. 11 сарын 27 буюу энэ ч юм уу яг тэр үнцөл батлагдсан буюу тунхсан өдөр ирсэн байгаа бичиг шүү дээ. Одоо энэ дээр нь байж байгаа. Одоо ингээд за дуу 14 дэх өдөрөө за бэлгийн тоолоор илүү 10 сарын 30 аргын тоолын 12 тэдэн сарын 26 ингээд байж байгаа ч юм тийм ээ. За ийхүү агуулгатай баримт байна. За энэ талар бол манай судлаач бас дэлгэрүүлж уншиж өгөх баримтай агуулгыг. За ерөөсөө энэ нийслэлийн архив гэдэг газар байж байгаа тийм үү? Энэ архив ажлууд энэ юу хийт юм бэ? Яах гэж энд байд юм бэ? Үйл ажиллагаа тийм ээ. Ямар зорилготойгоор байгаад байдсан гэдэг асуудал болгорч байна тийм. Сэдвэл хөндөгдөн тийм үү? Тэгэхээр энэ яагаад ер нь энэ улс оронд аливаа байгууллагад архив байх хэрэгтэй юм? Тэгэхээр бид нар хүн тийм ээ. Хүн гэдэг амт юм бол бусад одоо амьд организмын амьдралын олон төрлөөс ялгаатай нь оюун санаа. Тэр оюун санаа гэдэг нь зүгээр бодоод өнгөрөх биш, өөрийн өвөө үлдээчдэг. Өөрийн мэдээлэл үлдээчдэг. Тэгэхээр тэр нь дараа дараагийн үеийн хөгжих босрох үндэс болж байдаг. Тэгжээж хүн болж байдаг. Тэгэхээр тэн дээр толгуурлаж дэш дэвшчихэд. Тэгэхээр энэ болгоныг хадгалж авч үлдэх гэсэн газар нь архив байна. За энэ бол бүх улсад одоо бүх орн тийм байна. Зөвхөн Монгол улс ганцаар архивтай биш шүү дээ, тийм ээ. Хэдүүлээ олон мянган жилийн төрийн төхөө боломжтой. Энэ болгонд цохимжинд өөрийн одоо төрийн төхөө ой санамж хадгалж ирсэн. Тэгвэл манад бол нийс Улаанбаатар хотын ой санамж бол тэр чигтээ хадгалаатай байна гэсэн. За харин энийг бол одоо бид шинжилгээний хэрэгэлтэнд оруулах хэрэгтэй. Олон нийтэд хүрэх хэрэгтэй. Тэгвэл одоо тэгэхээр бол одоо архивын байгуулгын ажиллагаа ингээд эндээс бодохдоо анзаарч эхэж шүү дээ. За нэгдүгээр нь бол бид бүгдийн мэддэг лавлагаа мэдээлэл өгдөг тийм ажилсан жилийн нотратын одоо нэг шүүхийн юу толбогтой мэдээллийн баримт гаргаж өгдөг юм газар нийт таацсан. За энэ бол лавлагаа мэдээллийн чиг үүрэг. Хоёрдугаарт эндээс бол судлаачд олон нийтэд түүхийн эрдэмтгийн ачлалтай баримтыг судалгааны хэрэгэлтэнд оруулах нэг үүрэг байж байна. А гуравт гол одоо үндсийн онцлог бол энэ бүх баримтыг өөртөө тээж хадгалж хамгаалах үүрэгтэй. Зүгээр нэг хадгалах хамгаалах байхгүй. Хамгаалахын тулд одоо энэ баримт ингээд энэ 100 гаруй жил болсон баримт гэж хэлэхэд ингээд ямар ч гэмтэлгүйгээр одоо үзэгчтэй ингээд харуул ямар юугаар гэмтэлгүй бохирдолгүй ихээр нь хадгалах энийн одоо яг бид хоёрын өнөөдөр ярих хэмжээний хүртэл тээж ирэх гэдэг нь өөрөө том ухаан, том арга, том одоо тогтолцоо байж хариуцлага байна шүү дээ. Тэгээ энэ болгоныг бол энэ усад хариуцчихэд юм аа. За ингээд манах бол энэ өөрийн баримтаа түүний үнцнийг нийтэд хүргэх. За үүгээрээ дамжуулаад Улаанбаатар хотын иргэн, хотын иргэн гэдэг үнэт зүйл тийм үнэмжийг бий болохын тулд бол тодорхой ажлуудыг зохион байгуулж байна. За түүний нэг нь бол одоо 7-1 болон их хотын баримттай буюу одоо UB-ийн архив гэдэг одоо захим нийтлэлийн болон нийцэн одоо үзэгчтэй мэдээлэл хүргэдэг. Өөрөлдөл манай архив хадгалагдаж байгаа. Тухайн цаг үе болон нийгэмд хэрэгтэй шаардлагатай сэдвүүд агуулгын хүрээнд баримтыг танилцуулдаг. Түгээрээ тэр сайн хэлж байгаа зүйлүүдийг бүтээж ин тийм үү. Тэр утгаараа бол архив гэдэг нь зүгээр ийм хадгалаад эсвэл хүндэл алга гаргаж өгдөг газар биш. Үнэт зүйлийг бүтээж идэг энэ нийгмийг одоо урагшлах амьд организмын чухал хэсэг болж орчиход байгаа гэдэг нь харагдаж байна тийм ээ. Тийм мөргөс гүйсэх хэрэгтэй гүйсэж байгаа гэж бодож байгаа. За тэгэхээр өнөөдөр бид бүхэн бас цаг гаргаж ийнхүү архивын талаар маш дэлгэрэнгүй мэдээлэл бид бүхэн өгсөн танд маш баярлалаа. Цагт гань ажилд амжилт хүсье. За Монгол улсын иргэн бүхний
онцгойлон тэмдэглэх ёстой. Төрт ёсны чухал баярууудын нэг бүгд найрлах улс тунгасны баярын өдөр ийм сайхан нэвтрүүлэг хийж байгаа UBS телевизийн хамт олон талархал илэрхийлье. Энэ өдрүүд бол монголчууд бидний баярлах, бахарх өдрүүдийн нэг ээ. Нийслэлчүүд та бүхэн сайхан баярлаарай. Үзэгчтэй Ажилтг Улаанбаатар бол үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Үргэлжлүүлэн та бүхэндээ захуучин он тооллыг хальж, удирлын цаг тооллыг хэрэглэх босон баримтчгийн тухай дэлгэрэнгүй уншиж танилцуулахар нийслэлийн архивын газрын эрдэм шинжилгээний ажилтнаа Ламж ав та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулах болно. Монгол улсын ардын засгийн дотоод явдлын яамнаас хөргөн ирсэн 674 тоот бичиг ерөнхий хэлтсээс өргөснө. Ардын засгийн газраас хүргэж ирсэн 1164 тоот бичиг дэлгэв. Явуулах учир энэ 14-р оны 10 сарын 30 бөгөөд аргын 11-р сарын 26-ны өдрөө хуралдсан бүгд найрамдах Монгол Ард Улсын анхдахаар их хурлын 14-р тогтоолын 3-р зүйлд ерөнхий сайд Сэрэн Доржоос альва албан газрууд ба мөн албаны хэрэгт хуучин цаг удирлын тоог хэрэглүүлэхгүй болгон гагцгүй аргын удирлын цаг тоог хэрэглүүлэн явуул бас ямар болов хэмээн илтгэснийг шүүмжлэн хэлэлцээд энэ зүйтэй тул үүнээс хойш тийхүү альва албаны хэрэг явдалд нийтээр аргын удирлын цаг тоог хэрэглүүлэн дагаж явуул бас зохимоо хэмээн тогтоосон. Үүнд энэ жил өвлийн дунд сарын шинийн 7-ны өдөр аргын удирлын 1-р сарын шинийн 1 болох тул мөнхөө өдрөөс эхлэн 15-р он цагаан сарын шинийн хэмээн халж аргын удирлын цаг тоо хэрэглэвээс зохитол үүнийг ардын засгийн дотоод хэрэг 6 яам бүсцэргийн зөвлөлийн газар ардын намын төв хорооноо явуулан байцаан үзэж өөрөө өөрийн харьяат газрууд довтлохон явуулан тушаан нийтээр журмлан дагаж явуулсугай. Үүнийг харьяат 15 хороодын дарга нарт хуван тушаан хөрмөгц хинэн үзэж тус бүр журмлан дагаж явуулсугай. Үүний тул өргөв. Өнөөдөр ажилтг Улаанбаатар болон хамттай сүзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид бүхэн мэдээлэл нийслэлийн архивын газраас бэлтгэн та бүхэндээ хүргэлээ. Үргэлжлүүлэн та бүхэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамт та байгаарай.